Энэ ертөнцийн бүхэл хүмүүс дахин давтагдашгүйгээр бүтээгдсэн. Цаг хугацаа өнгөрч, удирал бүхэн эргэвч хүн бүр өөр өөр. Бусдаасаа амжилтаараа ялгарсан эрхмүүдтэй бид ярилцаж, тэдний бусдаас ялгарсан түүхийг хөөрнөх болно. Энэ бол Алганы хээ ток шоу. Сайн байцгаана уу та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. 7 өнөг бүр Синий телевизээр хүрдэг Алганы хээ ток шоуны ээлж дугаар үзэгч та бүхэн чинь дугаараа хүрэх гэж байна. Ингээд бүгдээ уламжлалт ёсоор өнөөдрийн нэвтрүүлэгт хэнийг өрж оролцуулсан талаар мэдээллийг дэлгэцэнд үзье. Энэ мэдээллийн дараа хамтдаа зочдтойгоо уулзах болно. Чиний ирээдүйн тухай бодож байна. Энэ удаагийн Алганы хээ ток шоу үзэгч та бүхнийг Монгол улсын соёлын тэргүүний ажилтан улсын театрын драмын Эрдмийн театрын жүжигчин Бат Сүхийн нар мандахтай уулзуулахар шийдсэн юм аа. Ингээ бүгдээ хамтдаа нэвтрүүлгийнхаа студид зочноо ухтаа авцгаая. За сайн байна уу? Сайн байна уу? Таны өдрийн мэндийг хүргэе. Бидний урилгыг хүлээн авсанд баярлалаа. За баярлалаа. Сайн байцгаана уу? За ингээд 2020 он эхлээд удаагүй байна. Ямар ч байсан та 20 оныг шин уран бүтээлээр нээж, шин кинонуудын зураг авалттай, шин драмын жүжигтэй гэхчлэнгээр завгүй эхлүүлж байна. Тэгэд буруу үрэг уран сайхны кино дэлгэцэнд гараад удаагүй байна. Тэ сүүлийн үед ямар шин өөр уран бүтээлүүд дээр ажиллаж байна? За өнгөрсөн он 19 он бол миний хувьд бас нэлээд уран бүтээл ариунтай сайхан жил өнгөрлөө. Мэдээж театртаа бол одоо жүжигүүд манай театрт тоглогддог жүжигүүдэд тоглоно тийм ээ. Шинэ уран бүтээл одоо Наттай үлдээш гэж жүжигэнд оролцсон. За тэгээ кино болохоор саяны чиний хэлдэг буруу үрэг тийм ээ. Намадия Пикчерсийн одоо зохиолоор хийгдсэн. Найруулагч нь Бат Үлзийн энэ кинонд одоо их хурлын гишүүн Ихнэрт Ардаахыхаа Ихнэрт нь тоглосон. За тэгээд мөн Ээж хад гэдэг нэг ангит манай Мөнхтөя гэдэг урд нь Ээж гэдэг кино хийжсэн зохиолч мэн өөрөө зохиолоо бичээд Ээж хадных нь одоо Ээжийнхэн дүрт би тоглосон. За өшөө бас нэг кино би одоо нэрийг мэдэхгүй байна. Бас нэг залуучуудын хийсэн нэг кино. За мөн одоо UBS-ийн олон ангит Бэрүүд киноны гол дүрт нь одоо хамгийн Ахмад Бэрдэн тогссон гэх юм тийм. За мөн Монгол улсын драмын театрын тайзна Анна Каренина зохиолоор анх удаага бас жүжиг тавигдчихжээ тийм. Драмын театраар уур амьсгал, уран бүтээлийн санаа сайхан юу тийм. Оо театр маань одоо ч гэсэн эд ажил дээр л юм л да. Аа энэ Анна Каренина жүжигч нь 2 сарын сүүлээр яг үзэгч төмөндө хүрнэ. Тийм учраас одоо манай жүжигчид өглөөнөөс хаваалаад орой болсон ингээл тайзан дээр ээлжлээл ингээл сургуулаа хийгээл эхний нэг 7 хоногийн уншлаг судалгааныхаа ажлыг хийгээ дууссан. Одоо тэгэл тайзан дээрээ гараад жинхэнэ бэлтгэлдээ орж энэ да. Бэрүүд киноны талаар тодруулж асуумаар байна л да. UBS телевизийн залуучууд маань уран бүтээлчд маань хийж байна. Тэгэд бэрүүдийн сэдв одоо амьдрал дээр байнга байдаг хэрнээ яг энэ сэдвийг дагансан тийм сериалч гэдэг юм уу л ангид кино жүжиг бол бас ховорхон байдаг байх гэж сэдвийн хувьд их сонин сэдв санагдаад байна. Энэ амьдрал дээр бэр бай хадам ийж байх юм. Зовлон жаргалыг бол тайл ал юм мэдэн штэ тий. Ер нь яг зохиолыг нөгөө онон нийти гэдэг нэг хоёр залуу одоо уран бүтээчд битсэн. За кино бол яг чиний хэлдэг яг үнэн. Одоо бас бидний амьдрал дотор байдаг тийм ээ. Бэр байх. Тэгээ бэртэй болох ч гэдэг юм уу тийм ээ. Тэр тухай маш их амьдралтай ойрхон. Одоо нэг гэр бүл тэрнийх нь одоо өөр хүмүүсд нь салбарлаад ингээд одоо амьдарч байгаа. Одоо яг л манай Монголын бүхэл гэр бүлд тохиолддог тэр проблем гэдэг юм уу тийм ээ. Тэгэл янз бүрийн одоо харьцаа, янз бүрийн тэр бүхнийг л харуулсан тийм зохиол. Тэг яг гол нь Монгол
Яг ингээд олон ангид киночин зарим бас ингээд гадных нэг ингээд ерөнхийд нь бас дуурайгаад хийцэн юм байдаг штэ. Энэ бол тэгээгүй яг бэр байна гэдэг тийм ээ. Тэг эмхтэй хүндэрчсэн маа Монгол эмхтэй хүн байна гэдэг тийм ээ. Тэр үн чинь өөрөө бэр болно. Ямар ч эмхтэй хүн бол бэр болж очино. Дараа нь өөрөө бэрүүттэйгээ амьдрна. Тэр эмхтэй хүний л одоо ухаан мэдлэг одоо чадал бүх л юмыг харуулахыг хичээсэн тийм. Би одоо тэрийг бол үзэгчд харж шүүж тунгаах байха. Би харин унтчихжээ. Та намаа сэрэхгүй. Би сэрүүлэхтэй цаг биш. Гүй би тийм утгаар хэлэхгээгүй шүү дээ. Уучлаарай яаж. Би танд туслах уу? Сайхан амарсан гэж. Оо сайхан амарна. Зай л юм аа цаагаан. За. Ээжээ. Би өдөр хичээлээ тараа цех рүү яваад очих уу? Хэрэггүй ч дээ. Ээж. Би гэрээ цэвэрлчээд өдөр цех дээр яваад очих. Кектик. За тэгээд 2 дугаар сарын 10-наас бас IPTV-гийн сувгуудаар үзэгчт маань UBS телевизийн залуучуудын уран бүтээлчдийн бүтээл бэрүүд олон ангид орон сайхны киног хүлээвж үзэж болох нь байна. Ер нь нар мандах ихч одоо тайзан дээр гараад таа чин бараг 30 гаруй жил болцсон юм ба шүү дээ. Нөгөө би таныг өрснийхаа дараа харсан чинь армийн театраас тайзны одоо театрын гараагаа эхэлсэн. Тэрнээс өмнө нь улс төрийн дууны хамтлагуудад дуулдаг байсан, Баян Монгол чуулгад дуулдаг байсан гэд тантай ярилцмаар байсан. Маш олон сэдв байна л да одоо яаж багтааха сайн чин олж амжихгүй байна л да. Тэгээд 1987 онд анх жүжигчнэр тайзан дээр гарсан уу? Аа тэгсэн. Оюутан байх хугацаанд хамтлагийн дуучин байсан юм уу тий? Оюутан байх хугацаанд хамтлагийн дуучин байсан. Ер нь бол 10 жилд ч гэсэн өрөнтэй хамтлагтаа бас дуулж байсан. Дуу бол тэгэл сургууль байхаас эхлээл эхэлсэн л тий. Дунд говийн цустай гэхэр ч угасаал дуучин уудан байх гад байна л да. Таны хүү бол бас University based song надмын бас тэргүүн байрын шагналтай гэдгээр үзэгчд нэлээд сайн мэдэн штэ. Тэгэхээр энэ дуу хэлхээ нэг үргэлжлээд байгаа мó гэж харагдаад байна. Тий, аав маань бол залуудаа улсын 2 дугаар зэргийн дуучин. Тэр мэд чинь бас зэргэлттэй байсан билээ. Тэг аав маань дуучин байсан. Тэгээд кинон дээр ч дуулаад л гардаг штэ тий. Аав юм аав яссан өглөгцсөн байх. За тэгээд манай хүүгийн хувьд бол бас аав нь бас дуулна шүү дээ. Манай жаамаар ч бас сайхан дуулдаг байсан. Тэгээд аль алинх нь л юм байсан бах та. Тэ. Гол гол гүрсэд минь ад тусгахд ийм хүн. Чи яас их мөнгөтэй хүн бэ? Чи мөнгөөр зодхон шивтэй. Аа. Дүүм. Хэр хүний 13 мэхэл чи мэдэх үү? Ровгаа гам болгоо. Хай даа уу. Армийн театр театрыг анх байгуулалцж байсан юм гэж байна. Тийм, армийн театр. Тэгээд би нөгөө филармонд нэг хэсэг ажилласан юм. Баян Монгол чуулгах. Тийм. Баян Монгол чуулгах яг ухна дараа миний намайг одоо уриад яг тэр үед дөнгөж дуулж гарч ирж байсан. Яг мэрэгжлийн ажлыг хийх л маш хүсэл байсан л да. Тэгээд 87 онд армийн драмын театрыг манай Монгол Улсын гаяч үзэгчин тунгалах гэж мэн байгуулах гээд тэгээд яг нэг үйл төрчин төв зөвлөлтөөр би нэг юм үзэж явжсэн чинь за одоо мэрэгчлэгтэй охин миний хоёлогоо театр байгуулъя гээд тэг би амар баярлж ирсэн. Тэг армийн театрт ороод маш сайхан олон сайхан уран бүтээл оролцсон. Тэг найруулагч, мөнгө төрж найруулагч, найд нь дорж, тэг баатар найруулагч гээд бүхэл найруулагч нар мундаг найруулагч театр жүжиг тавьдаг байсан. Армийн драмын театр бол яг тэр үед бол яг кинодрамын анги төгсчээсэн хүүхдүүд бараг армийн театрт орно гэж ярьдаг байсан. Ягаад гэхээр бүтээлүүд нь маш мундаг мундаг бүтээлүүд тавигдчихсэн. Одоо энэ Аянгийн бороо тийм ээ. Сэрүүн зүуд гэдэг жүжиг маань бүр улсын уралдаанд тухайн үед 1-р байранд орж байр эзэлсэн. Манай баатар найруулагч найруулсан. За тэгэл маш олон сайхан сайхан жүжиг бай. Дутуу хайдаа тоон худалч ихнэр гэл тэгээд энэ сайхан бүтээлүүдэд оролцсондоо одоо би маш их баярлагдав. Тэгээд тэр үед яг тунгаагч мань өрсөвчс
тунгаагчтай бүр маш их баярж авдаг. Яг тухайн үед нөгөө шинхэн сонхон жүжигчин байхад мөрөөдөжсэн дүрээ яг тэр үедээ та тэр дүртэй тоглож чадсан уу? Эмэгтэй жүжигчин болгоно л одоо зүлээтэй тоглоё гэдэг юм уу тэгж мөрөөддөлтөө. Миний хувьд бол би нөгөө жоохон дуулдаг байсан. Тэгм дуутай юм мюзиклийн мюзикл кино жүжиг маш их үздэг байсан л да. Тэгэхээр ер нь тийм одоо дуутай тийм жүжигэн тоглох юмсан гэж их мөрөөддөг байсан. Гэхдээ би тоглосон. Драмын театрдаач манай одоо Парисын дэргийн сүм ч юм уу тийм ээ. Үсгэн дурлал гээл энэ жүжигүүдэд бас Наранбаатар найруулагч мөн намайг дуулуулаад тийм ээ. Бас тэр драмын жүжиглэлтэй бас тэгээ дуулуулаад тоглож ирсэн. За бас нэг хамгийн том юу гэхээр Ромео Жулиета жүжиг одоо энэ Лавга гэдэг нэг залуу найруулагч Монголд яг албан ёсоор зөвшөөрлийг аваад яг тэр мюзикл хөгжимт хэлбрээр нь тавьсан. Тэгээ тэрэн дээр одоо би Капулетти хатагтад одоо тэр бол драмын жүжиг биш болохоор би Капулетти хатагтад дуусан гэхүүтэй. Гэхдээ яг би бол нэг мэрэгжлийн дуучин хүн биш л те. Багасаа л яг хүүхд байхдаа дуулдаг. Тэгэл өөрөө өөрийгөө л ингээл дуулаад яг мэдээж 10 жил байхад ингээд гараад дуулахад нөгөө хүүхдүүд баяр хүргээл ингээд тэр үед нэх анзаарахгүй хүүхд болгоно л дуулдаг бүгдээрээ л баярлал явдаг байсан. Тэгээд би өөрийнхөө амтлагтаа тэр нэг улс төрийн дууны тэмцээнд ороод шагнал аваа нэг дөрвөн байранд ороод бид нэр Монгол Германы залуучуудын фестивальд дархан луу явж тоглосон юм. Тэгэхэд би гадаадын үзэгчдийн өмнө дуулаад намайг дахиулахад нь би бүр үе би чинь бас гайгүй дуулчдаг юм болов гэж баг өөртөө айгүй том юм итгэл авсан гэхүү. Тэгээд тэрнээс хойш бол ер нь яг дуулаад тэгэл мэдээж энэ мондог мондог хөгжмийн зохиолч нар Алтан хуйг одоо Могл Хавгсрын гэж байсан хөгжмийн театрт. За тэгэл Чин Зориг тийм ээ. Жанцнаар үгэл энэ агуу мондог хөгжмийн зохиолч би их хацтай яг тэр үед одоо нэг шиг юм олон дуучин байгаагүй. Их цөөхөн дуучин байсан. Мэдээж манай энэ Баян Монгол соёлын эрдэнэ мондон мондог дуучтай бол байсан л да. Гэхдээ шинээр гарч ирж байхдаа бол би харьцангуй баг гудалж өнд ганцаар ашиггүй байсан баха. Маш олон сайхан сайхан дуунуудыг одоо надад санал болгож дуулуулж ирсэн. Би тэрнгөр бас айгүй адстай гэж боддог. Та бүхний үеийн жүжигчдээ ч одоо нөгөө дүрээр нь айгүй их овлдог байсан шүү дээ. Одоо сувдгаа бол одоо хүртэл монголчуудад мантахгүй шүү дээ. Гэтэл Монголын арт түмэн таныг унган хайрын нар мантах гэнгөт өө тийм гэж тэгдэг. Тэгээ нөгөө нэг танд зориулсан дуулдаа унган хайр бол тэгээд тэр дуугаар өнөөдрийг хүртэл та овлж явна гэдэг бас гоё байдгүй. Тэгэлгүй явах те ер нь уран бүтээлч хүн чинь өөрийнхөө бүтээсэн бүтээлээр овглуулна гэдэг чинь сайхан. Гэтэ яг нэг гэмний юу гэхээр би ч нөгөө жүжигчин хүн байдаг. Тэгэхээр намайг илүү хүмүүс нөгөө дуугаар нь таниад байдаг байхгүй. Гэтэ яг цаатар жүжиг үздэг хүмүүс бол намайг бас мэдэн л тээ. Канонд бол нэг их кано манууд би нэг тоглодгоо шүү дээ. Ер нь ихэнхдээ хэцүү ангиас сошиал ер нь нэлгцэн саналуд нэлээ их хэвсэн болоо гэж боддог шүү дээ. Ер нь бол тэгэж канонд л орсон болохоос шүү нэг их тийм олон кино манууд тоглоо. Гэтэ би унгаа хайр гэдэг эхлээд нэг вирусоо нэг анзаардгүйс одоо тэгээд хүн болгон тэгэл нэрлдэг тэрэнд нэг одоо биел дуртай л байдаг одоо миний бүтээл юм чинь тийм ээ тэгэлгүй яах вэ. Тэгээд армийн театрт ажиллаж байгаад 1992 онд улсын драмын эрдмийн театрын тайзна анх хүл тавьж босгоор нь давсан юм билээ л дээ. Тэгээд тэр босго бол таны амьдралын одоо бас их өндөр босгоодын нэг байсан болоо гэж би зүгээр сэтгүүлч хүний хувьд тийм. Театр маань бол бас нэлээ өндөр босготой л газар л да. Тэгээ би энэ театртаа бас маш олон жил болцсон байна. Олон сайхан уран бүтээлчдийг яг хажуугаас нь сургуул хийж яхан яаж дүр дээр ажиллаж байгаа бүх юм ингээ хард сууж ийн гэдэг чинь бас азтай. Тэгээд олон сайхан бүтээлүүдэд бас тоглолсон. Театр бол бас жүжигчнийг бас ингээ форумтай байлгадаг л да. Тэгээд яг та бүхнийг орж явах үеэс нэг 3-4 жилийн дараа жүжигчд багш нар гээд ер нь Монголд ингээд нөгөө 8-нд ороогүй хүн бараг байхгүй шүү дээ тий. Тэгээд тэр үед одоо танд өөр сонголт ер нь байсан уу? Нэг хэсэгч рок попийнхан бас их зэрэгтэлтэй, үзэгчтэй, мөнгөтэй юм байсан шүү дээ тий. Ер нь ганцхан театрч биш бүхэл нийгмээрээ бас аюу хэцүү байдалд орсон шүү дээ ер нь бол Монгол улс өөрөө. Тэндээс ахвалал ер нь бол одоо ч ил миний хань хүүхдүүдээ л урлагийн хүн болохгүй гэж ярьдгалсэн. Тэр яг нэг хэсэг бол айгүй хэцүү байсан. Хоолтой хоолгүй тийм ээ. Яаж иж байгаа л нэг хоёр хүүхдээ өсгөхгүй зүтгээл тэгэл явдаг л байсан л да.
Бид уулаад явах байсан бол тэгэл Баян Монголтой дуулж явахдаа тэгэл цааш өрөвсөнлөд уулаад явах байсан. Гэтэл миний нөгөө сэтгэлийн мохорт жүжигчний ажлыг хийхээсэн гэдэг маш их мөрөөдлөөсөн. Дараамдаа бол яг үнэхээр энэ дуртай. Нэг сайхан жүжигэн тоглолцоо сайхан одоо дүр бүтээчээд гэх үү тийм ээ тэгчээд гараад ингээд гэрлүүг алхаж явах шиг ачаалал байхгүй үзэгчдийн алга тишлтийг одоо сонсож урам мэтэлээ тойрох шиг ачаалал гэж байхгүй шүү дээ. Тэгэхээр яг ерөөсөө тийм өөр бодол надад лав ордгүй байсан. Манай авчин бол өөрөө дөрийн театрт ажилладаг. Тэгээд өөрөө анх дуучнаар орж ирсэн мөртлөө Аабмаар он кинон тоглоо тийм ээ үзэгчид Гончиг гэл нэртэй шүү дээ. Гончиго гэдэг нэрээр л нэрлэгдээр явж байгаа. Тэгэхээр яг уран бүтээлээр нэрлэгдэн гэдэг чинь бол сайхан л юм гэж бодчих. Чи нэг л өөр болчихжээ. Энэ хэдхэн сарын дотор ийм болчих гэж тий. Чиний дэр битсэн үү? Бурхан шүгэн затлан чарахсан. Буцах гарцгүй бидний мэрэгчээр жүжигчээ. Улам залуучсан бусдын хүсэвч чадамгүй мэрэгжил жүжигчээ. Онцгийн батруудад хуйвэрч хуйвэн да онгод шинэсэн Бүртэн хүндлэгдсэн оттай хантай хацтай хүмүүс жүжигчээ. Оттай хацтай хацтай жүжигчээ. Өөрийгөө өөрчлөхийг хүсвэл бусдаас содон байхыг шийдсэн бол хамгийн сүүлийн үеийн загварлах сонголтыг хайж байвал Loras Boutique-ийг зориорой. Бид таны хөлөөс талхаа хүртэл бүрэн өөрчлөнө. Loras Boutique. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Эрс тавилгын дэлгүүр. Бирүүд гэдэг дээр асуухад та өөрөө бэртээ болж амжсан байгаа юу? Би одоохондоо бэртээ болоогүй байгаа. Гэхдээ хүргэнтэй. Аа. Тийм. Охин маань одоо хоёр хөрхөн хүүтэй. Манай хүргэн нэг залуу байна. Тэр залуудаа бол би хайртай яг өөрийнхөө л хүүшгэ боддог. Хэр сайн хадам ээж бол та. За одоо мэдхгүй ээ. Тэд нар өөрсдөө л хэлэх байлгүй. Би одоо айгүй сайн мэн гэж лав хэлж чадахгүй байх уу. Тий. Би бол нөгөө одоо яг юу гэдгэндээ одоо ингээл эмээ болоод хүмүүс чинь нөгөө хүүхдээ ингээл хараад суудаг штеп. Би бол тэгж чадахгүй байгаа. Тэгэхээр нэг тийм сайн. Гэхдээ зэнертэй бол аим. Аа аим. Тэдрийг харж бүр ингээл сэтгэл сэргээд бүр сайхан болно шүү дээ. Хөөхөн хоёр амт байна аа. Хөөхөн хоёр амтнаа тэгээд хамгийн сүлд хизээ харва. Уржигдэр. Уржигдэр тийм ээ. Уржигдэр угаасаа гэрт ноцсон. Оройхон ажиллаад хараад заримдаа бүр сандаг байхгүй санаад өөрөө уцтал. Ээж нөчлөө шүү. Гол нь нөгөө хоёртойгоо очиж уулзах гал. Ашиг санана. Анх эмээ болох мэдрэмж ямар байсан бэ? Тасч өгөхгүй байсан уу? Тэгэл гоё юм бэлээ. Яг л залуу байгаад өөрөө хүүхэд гаргаж байхдаа гаргаад нөгөөд хүүхдээ өсгөж явахдаа нэг анзаардгүй л байсан юм шиг байлаа. Одоо болоход тэр нэг жоохон хоёр хүүхэд чинь хичнээн хөөрхөн гэж. За тэгээд амьдралын аз жаргал гэсэн үг. Таны амьдралын аз жаргалыг би бас өнөөдөр нэгэн дор цуглуулж харуулахыг харуулъя гэж бодсон. Тэгээд нөгөө хоёр хөөрхөн маань нааша ороод ирээрээ. Яасан бэ? Тийм бэ? За энд нэг хоёр хүүхэд манай хоёр том зочин орж ирнэ. Оо яна ямар хөөрх юм бэ? Хүү шань юу? Миний хүчин дээ. Оо баярлалаа миний хүү баярлалаа. Ачи үнши. За нэг ингэ л үнсдэг шүү дээ. Монгол улсын соёлын тэргүүний ажилд нар мантахыг эмээ болгосон хоёр том залуу ингээ манай студиэд зочноор орж ирсэн юм аа. Үе ямар хин гэдэг нэр нь? За дүүгийн хин гэдэг үлээ. Хин блэ миний хүү нэрээ хэлээрээ. Төгс ирээдүү. За манай сюрприз үргэлжилж байна нар мандахч. Ямар юу бусад хүмүүсийг гэр бүлийн хүмүүсийг студид өрч байна. Оо. Миний охин хоёроо. Надад баярлалаа. Та нар чи юу вэ?
хоёр дүүтэг ойр дуулцаг байсан чи ямар гоё юм бэ. За хали. Өнөөдрийн нэвтрүүлгийн оо таныг урьсан гол зорилго маань өнөртэйгээ уулзаага. За манай дүү гадаад яваад ирсэн шүү дээ. Дүүтэг гадаад яваад ирэхэд нь хүртэл уулзаагүй шүү дээ. За хали. За баярлалаа баярлалаа. Та нар чинь жинхэнэ сүрприз. Надтай уцаар ярихдаа юу ч хэлэхгүй байсан шүү дээ. За миний хүү. За. За ингээд тэнэ ямар гоё юм бэ. За баярлалаа. Монгол авиач чичин батсах хүн ах гурван сайхан охинтой. Хоёр нь урлагийн ажил хийдэг. Тэгээд энэ гэр бүлийг бас өнөөдөр бид үзэгч та бүхэнд одоо нар мандах ихч сүрприз ярьж уулзъя гэж хийсэн юм аа. Нар мандах ихч маань хүү охин хоёртой түүний хүргэн за охины хоёр хүү гэд ийм сайхан өнөр өтгөн гэр бүл байна. Манай нэвтрүүлэг цаг гарга ирсэн та бүхэндээ баярлалаа. Тэгээд одоо нэг хоорондоо ярилцах цаг гэж тустай байгаа бүгдийн тийшээ суудалд орж байна. Баярлалаа. Яна итерч одоо ажил мэжлэлтэй биш үү? Явуулах гад байх нөгөө юу? Та үгүй явуулахгүй явуулахгүй. Тэ сонин байдаг юм байна. Манай студиуд таны хамгийн хайртай дотны гэсэн хүмүүс ирсэн байна. Ингээ бүгдээрээ энэ цагаас хойш хамтдаа бас ярилцах болно. За. За тэгээд сюрприз ээлээ. Баярлалаа. Сайхан байна. Бид нар ч одоо уулзлаагүй бас нэлээ удацсан байна. 3-ын 3 одоо дэрсгэн охтууд хамт тоглож өсгийн жаргал гэж үнэхээр сайхан байгаа. Бас эрэгтэй дүүтэй болох юмсан гэсэн хүлээлт ч бас байсан баг. За миний аав бол Монгол Улсын гавьч хүчин Гонгорын Батцөх Дундгой аймгийн аймагт төрсэн. За тэгээ ээж минь болохоор Цэнтүүгийн амжин гээд Архангай аймагт төрсэн эгэлж ирээм өсгөөе. Тэгээ миний ээж аав хоёроос одоо юм 3 охин төрсэн байна. Аав маань хүүтэй болохыг маш их хүсдэг байсан. Ээж маань бол хангаа хүн болоод түр маш тийм ажилсаг хүн байсан ээж маань. Биднийг ямар ч байсан маш сайхан өсгсөн дээ ээж аав хоёр маань. Би нөгөө их чинь болохоор төрүүлээд урлагийн болсон. Тэрэс манай хоёр дүү ч гэсэн айгүй авьяастай шүү дээ. Тэгээд чи төрүүлээд урлагийн болчлаа гэдэг гэдэг байж лээ. Хоёр дүүг танилцуулах уу? За. Манай дүү том дүү маань Бацхийн Нарантуя дүрстгэлийн сургууль төгссөн зураач мэрэгчлэлтэй баг дүү маань Бацхийн Наран Чимэг. За инженер захилгаан станцад ажилладаг мэрэгчлэлтэй. Тэгээ хүүгээ одоо танилцуулах уу те. Хүү маань Жамсрамжийн Баттөл. За манай хүргэн Бямбагийн Лавг Дорж. За охин маань Жамсрамжийн Дөлгөн. За хоёр хөөрхөн хүүгээ бол хүү маань сайн нэрээ хэлсэн те. Тэгэл одоо ингээм сайхан өнөр өтгөн болцсон байна да. Энээс чинь бас цаашаа энэ хоёр чинь бас салбараа зөндөө болон хүүхдүүд дүүнэр зөндөө байгаа. Та чинь инженер болох ёстой байсан хүү юм билээ шүү дээ. Ууг нь ол тээ. Гэхдээ яг нөгөө сургууль төгссөн жил кино драма ингэж яг тэр үед чинь нөгөө нэг жил болгон авдгүй байсан байхгүй. Жил өнжиж авч ирсэн. Бүр урд нь бол бараг 4 жилд нэг удаач бараг авдгүй байсан юм шиг үлээ. Тэгээд яг намайг төгссөн жил бол кино драма ингэдэс байхгүй байсан учраас би хүүхдийн театрт дагалтан жүжигчнэр ажиллаж байгаад. Тэгээд тэр хоорондоо бас яг хуу дээд сургуульд орохын тулд би ч нөгөө бас шалгалт өгөөд үзчихье гэдэг. Полин дэдэд бас нэг инженерийн ангид шалгалт өгөө тэнцэжсэн. Тэгээд яг нэг өөрөө сонирхолтой юу олон жүжигчин болох сонирхолтой учраас тэгээд одоо шалгалтаа өгсөн тэнцсэн ч гэсэн одоо нэг жил хүүхдийн театрт дагалдангаар ажиллаж байгаа жүжигчнийхээ мэрэгчлэр шалгалт өгч орсон. Мэдээж тэгээд нөгөө урлагийн одоо ийм охтуудыг төрүүлэхэд аавын тэр ажлын нөлөөлөл энтергээл байсан багталтаа. Таны аав ээж хоёрын одоо та бүгдийг хүмүүжүүлсэн гол хүмүүжлийн онцлог юу байсан бэ? Аав ээж хоёр маань хоёулаа л урлагийн үлд, ээж маань кино үйлдвэрт монтажчин байгаа. Аав маань кинонд тоглож байхдаа манай аав ээж хоёр хоорондоо танилцсан байдаг. Тэгээд манай ээж бол маш тийм зарчимч одоо юу хүү маш цэвэрч нямбай. Тийм одоо бидрэг бол ингээл амраал гэрте ямар ингээ хөвтүүлгүүл тийм ээ хөвтөж болохгүй босоод одоо юм хий тэрийг цэвэрл энийг цэвэрл бүр өстө яг л бид гурыг бол цэцэг цэвэрүүлж л өсгсөн. Тэгээд ээж маань олон жил ажиллаж байгаа сүулт яг би энэ өвдөд бас нэг групт ороод тэгтэл бас чаатарт одоо үйлчлэгэнд орж ажиллаж байсан л да ээж маань. Манай авчиг бас сурлагын хүн тэгэл тэр уран бүтээлтэй яаж хамтж байгаа хамтлаг тийм ээ. Тэгээ бид нартээ бол октодтайгаа маш хайртай бид нарт бид гурав гурал ингээд жоохон бахт ингээд зэрэгцээ суулгаж байгаа зураг зурулаа л тийм.
Тэр дотроос одоо манай энэ том одоо дүү хүм миний дараагийн дүү маань одоо зураач болох. Зураачийн мэрэгчлийг одоо аа болов за энэ хин дотроос зурх нь гэдгийг бас харж хэлжсэн байна. Тийм учраас дүү маань зураач болсон. Манай дүү ч гэсэн одоо манай баг дүү ч гэсэн зураг зурна, дууд уулна. Энэ би тэр өөрийнхөө дараагийн дүүтэй бол Нарант театрт бол сургууль дахтай хоёулаа хамтдаа дууд уулдаг байсан шүү. Хамтлагт. Тэгээ яг хоо энэ дүүшлэх урлагаараа явцсан учраас тэгээ дууга дуулахгүй юм. Дуулахаа болцсон л да тий. Тэгэхээр аав маань бол бид нарыг одоо бас ямар мэрэгчлэлтэй болгохыг бас эхнээс бас ингэ шалгаж үзчихлээсэн юм билий. Тэгэхээр бид нар ч нөгөө нэг гэртээ гуруула ээлжлээл чайча сааны хэсэг тоглоал. Тэгээ тэрэндээ ихэнхд нь би жоохон гол төрөйг авчдаг байсан юм шиг л. Таны хүү охин хоёроо хүмүүжүүлсэн онцлог юу вэ? За би гэхээсээ илүү аав нь хоёр хүүхдээ их сайн хүмүүжүүлсэн гэж би ойлгодог шүү дээ. Ямарваа нэг юм чин сэтгэлээсээ хамтдаг тийм ээ. Одоо уран бүтээлч байлаа гэхэд өөрөө тэр уран бүтээлдээ бол чин сэтгэлээсээ бүх юмаа зориулдаг бүх чанар одоо хүүхдүүдэд нь байгаа гэж бодож байгаа. За баярлалаа. За ингээд одоо надаас илүү өнөөдөр хаа байгаа хол найрамдлаас хот руу зорж ирсэн хоёр дүү одоо эднэр цаг заваа гаргаад ирсэн хүргэн охин хүү гэд энэ хүмүүсийгээ би бас танд сэтгэлээ илэрхийлээсэ гэж бодож байна. За ээжтэй маш их хайртай шүү. Бидтрийг өдөө зэрэгтэй өсгөж хүмүүжүүлсэн. Одоо би яг өөрөө ээж болоод мэдчихээн л да. Хүүхдийн одоо боловсрал хүмүүжил хамгийн чухал эцэг эхийн үүрэг бол тэгээ бодонгууд намайг одоо багаас эхлээл хүүхдийн ордонд англи хэл, герман хэл, компьютер гэл ер нь бүх төрлийн сургалтанд явуулж исэн. Тэгээд явангууд чинь хүүхд нөгөө өөрөө ирээдүйд яа мэдээч их багаасаа сурсан юм бол хэрэгтэй. Ирээдүйд мэрэгчлээ сонгоход ч юм уу тий үндсэн суурийн тавиад өчгөхлөө боловсрал хамгийн чухал нь суур боловсрал учраас тэр тал дээр одоо нөгөө ирээдүйд байнга нөгөө одоо ажил дээр гарсан чи тэр бүх тал дээр хэрэг болдог л доо. Тэгээ нэгдүгээр тэгж боловсрал дээр анхаардаг байсан. Тэгээ хүмүүжил дээр бас мэдээж хамгийн том нөлөөтэй байсан. Тэгээ илүү нөө ээж ихээсээ илүү юм найз шиг байсан болохоор ээжээсээ юм хамаа нуухгүй ярьдаг. Өсвөр насндаа ч юм уу алдах тал дээр ч юм уу тийм юм гарахгүй ээжээс нөө илэн талангүй ээжтэй ярьдаг байсан болохоор тэгээд сайн ээж байдаг баярлалаа хайртай шүү. Баярлалаа баяр. Би нэг юм асууж байна. Нөө урлагийн хүмүүсийн хүүхдүүд ер нь ингээл тий одоо жишээлбэл нэг өөрөөр ингээл харангуут гэртээ баг ингээл байдгүй. Тэгээд нөгөө тийм ээж аав хоёрын дунд өснө гэдэг ер нь хүүхдүүдтэй хэр их цаг гаргадаг байсан бэ? Аав ээж хоёр нь бас хэцүүлээс хамгийн хэцүү юм нь болохоор нөгөө баярын үеэр ч юм уу яг шинэ жилээр ч юм уу яг нөгөө эцэг эхчүүд нь гэр бүлэрээ бөөнөрөө байдаг баяраар ерөөсөй байхгүй. Нэг бол аав өвлийн өвгөн болоод явчин. Эсвэл ээж дуулаа л явчин. Тэгэл тэр үйл хамгийн нэг баяруудаар хөвчлээ хамт байхгүй гэсэн жоохон хэцүү байдаг гэсэн. Нэг хүмүүс амарч яхад хүмүүс зориуллаад тоглолт юмнууд нь болдог гэсэн батлахаар энэ хүмүүс гэр бүлээр амраад цаг цаваа өнгөрүүлж байгаа үед нь манай аав ээж хоёр гэртээ байхгүй хүмүүсийг одоо юм хамаа үзүүлбэр үзүүлээс. Баригадар их олон одоо сар гаруй бараг 2 сар шахуу кино минут ч зэрэндээ явчин. Тэгэхээр одоо бас заримдаа бас хэцүүл байдаг байсан махалтай. Таныг бол өсвөр насны оюутан байх үед ч юм уу одоо би нэг багцаагаар нас хараад байна л да. Шар сонин айгүй их дэлгэрдэг байсан шүү дээ. Тэгээ танаа гэр бүл бол бас сонинд их бичигддэг айл байсан. Тэр хүн дээр тусдаг байсан уу? Үгүй тэр нэх ямар асуудал байгаагүй. Угсаал багаас л яригдал явсан болохоор тэр л нэг Тэг. Нэг хөөр хавчсан шогшууд багтаад байна. Ээжигээ үг хэлээд дэмжиж авах гэж байна. Орн ингэ суугаад. Эмээ хайртай шүү. Хичээл бас хятад хэл давтахад тусалдах. Баярлалаа. За тэгээрээ танд хятад дуу зориулъя. Үе ямар хөргийн та. За миний дуу. Та ян дан гон жан хуар дуй ва шоу Шоу ням шу зав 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 Ни ви ши ми пи сэн сэн шу бау Баярлалаа.
Манай та хятад хэл мэддэг үү? Би бол хятад хэл мэдгүй тийм ээ. Телевизийн сувмугаар хятад хэлний хичээл мэдчил ороод байсан. Манай хүүч нэг юу байхгүй 23 дугаар сургуулийн хятад хэлний ангид сурдаг байхгүй. Тэгэл яг би нөгөө тэр телевизээр зааж байгаа юм. Минийх үнийгээ үз сонс. Одоо би ч ингээд хажигвар дэгдэг байхгүй. Тэгээ тэрийг заадаг гэж хэлж байхгүй. Тэрнээс имэн бол хятад хэлтэй бишээ. Тэгээ одоо уг нь хятад хэлтэй бол одоо маш сайн зааж өгөх гэж бодсон шүү дээ. Хүүгийн сэтгэлийг сонсноо одоо. За ямар ч байсан телевиз үзэж байгаа бүх хүмүүст энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээд ээжтэй маш их хайртай. Тэгээд өдий болтол ингээд бүрэн бүтэн юугаас дутахгүй хоолонд хувцас нэр юугаас дутахгүй ингээд бүрэн бүтэн өсгөж явсан маш их баярлалаа. Тэгээд үргэлж миний аас бас ингээд бат зогсож байдагт маш их баярлалаа. Тэгээд цаашдаа гэсэндээ миний аас маш олон жил хамтдаа ингээд байгаасай гэж хүсэж байна. За баярлалаа. За бүргэн. За ээжтэй ер нь хитэх хайртай. Ээжийн минь оронд ээж тулуг болж төрж явдагт нь маш их баярлаа гэж хэлээ. За өөр хүүхдээс ялгаагүй шүү дээ. Нөө хэр сайн хадам ээж вэ та гэж асуусан байхгүй юу? Болохгүй шүү. Би ч одоо нөгөө бэрүүд кинон дээр гарах гээд байгаа шүү дээ. За өнөөдөр ингээд энэ нэвтрүүлэгт өргөдөж миний ихч маань энэ сайхан нэвтрүүлэгт оролцуулж байгаад маш их баярлж байна. Ер нь би өөрийгөө их хадтай гэж боддог. Миний дээр байгаа хоёр ихч маань байхгүй бол би өнөөдөр яах вэ гэж зарим үед боддог. Гэхдээ манай ихч бол ер нь их шударга. Тэгээд өөрийнхөө бодол сансан юмыг бол шууд хэлчихдэг. Ер нь энэ тэр одоо наан цаан гэж тойрон утгаар нь биш, ерөөсөө шууд утгаар нь миний дүү эн чинь зөв байх, эн чинь болохгүй байх гэдэг. Тийм болохоор тэгээд бидний бол хүүхэд нас бол их гоё байсан юм. Яг одоо урлагийн гэрүүлд байсан болохоор урлагийн манай дүрийн театрын лагерт чинь цуслан 100 мадны цуслангийн лагерт байсан. Бидний хүүхэд нас цуслан 100 мадд л өнгөрсөн. Тэр үед бол ихч маань ерөөсөө баян одоо спортод их мундаг, дандаа сагс тоглож байдаг. Тэгэл ер нь энд бол бас усан цэлждэг намайг бодвол тэгэл бид нар урлагийн хүмүүсийн хүүхдүүд болохоор орой олон бөөнөрөө бүр яг дүрийн театрын тэр балетийн ай доктор эсгээс ч юм уу дандаа бүгдөө нэг кремэрэм дүрхэж байгаа бүр хэсэгчлэн тоглолт хийдэг байсан. Тийм гоё орчинд бид нэр баг насаа өнгөрүүлсэн. Намаг 10 дугаар анги төсөлт нь Бөгшин дэдийн кинодрам ангид байсан. Тэгэхэд нэг паслетнийг нэг жүжигч энэ нөө диплом ажилласан тий. Тэрийг би үзээдсэн айгүйх бахархаж байсан. Үнэхээр би их чигээ үнэхээр тэр үжиж манай ихч яг тэр кинодрамын юугаар төгсөхдөө бол онц төгссөн, онц хамгаалсан диплом ажиллаа. Тэгээ би тэрэнд бол айгүйх баярлж би өөрөө бас нэг жүжигчин болчихсон гэж хөсөж мөрөөддөг жоохон дотроо айгүйх тийж боддог байсан мөртлөө ихчиг бол үнэхээр надаас илүү мундаг тийм жүжигчин юм байна гэж бодсон. Тэгээ би бас ихчээрээ их бахархаж явдаг мэрэгчлээ ч үнж байна. Тэгээд өөрийнхөө тэр дуулдаг дуудаач бас айгүй сэтгэлээрээ дуулдаг. Яг бүр дотор нь орсон юм шиг. Ингэж магтаалж чинь бас хэцүү юм байна шүү. Би бас ихчтэй айгүйх баярлж явдаг. Бас ихчийнхаа одоо энэ урлагт энэ өдий зэрэгтээ яваад байгаанаас миний аав ээж хоёр хоёулаа тэнгэрээс харж л байгаа. Гэхдээ одоо бол бид нар дунд бол хамгийн миний хамгийн хайртай ээжийн минь оронд ээж минь болж явдаг. Тийм болохоо ихчтэй маш хайртай шүү. За баярлалаа, баярлалаа, баярлалаа. Зя яг л баригдлаа гэдэг. Нэг их магтаад хэрэг. Хайр магтахгүй. Би тэр чим нэг насны зөрөөтэй. Бараг л ихэр гэсэн үг ээ. Тэрийг бараг ихэр гэдэг юм. Тэгээ хоёулаа ерөөсөө тэрсгэн уссан, хоёулаа 24 дугаар сургуульд хоёулаа дуудаад байсан. Тэнтгий тэр үеийн хүүхдүүд бол бүгдөө мэдчихэгээ. Тэр үед бас л одд байсан юм шиг л яа. Одоо ярих тий хүмүүс ярьж байгаа нь аюу хөөрхөн байсан гэж ярьдаг. Би бол ихчтэйгээ нөгөө тэрсгэн уссан болохоор хоёулаа бас жоохон бие биендээ жоохон байрцсан бас нэг октод чинь тий. Тэгээ одоо яалтчгүй л ихч маань миний урд төрсөн одоо үний юм чи одоо тэгэл дүүн болохоор тэгэл ихчигээ тэгэл хүндэлдэг дээ одоо. Ухаан нь хүртэл өөр л байт юм бэ. За баярлалаа. Тэгээ ингээд ихчтэй бол үнэхээр баярлж явдгаа. Тэгээ энэ сайхан нэвтрүүлэгт оруулсан танаа энэ хамт олонд үнэхээр их баярлж байна. За баярлалаа. За ингээд
Нэвтрүүлгийн маань өнөөдрийн дугаарын зорилго бол би Монгол улсын гавьяч үзэгчин одоо нөгөө гончик гэдгээр бол Монголын үзэгчдийн сэтгэл зүрхэнд хоногшоод үлдсэн Бацөх гавьяатын гурван нар тэр гурван охины нэгэн дор үзэгчдэд үзүүлбэл уулзвал яасан юм бэ гэж бодсон. Тэгэд энэний цаана бол нөгөө сэтгүүлч хүний бас нэг зорилго хүсэл байна л да. Би таныг яагаад ч юм нөгөө гавьяат гэж дуудчих гад байдаг. Аавынхаа одоо тэр цол хэрэгмийг ингэр дээрээ залгах цаг хугацаа юу болж байгаа бол яаж байгаа бол аавыгаа одоо гавьяат авч явахт маш их баярлж ирсэн л да. Тэр үеийн гавьяат гэдэг бол маш их үнцэнтэй, гайхамшигтай одоо мундаг мундаг үү юу тэр гавьяат мэдээлэл хоёстай юм бодгоо. Тэр одоо бол яг би энэ тэнд очиж тоглолтонд орохоор намайг хүмүүс гавьяат гэж зарлцдаг байхгүй. Би гавьяат биш ээ. Би гавьяат биш гэл гэдэг. Би бол өөрөө дуртай ажиллал хийгээ явж байгаа шүү дээ тийм. Тэгэхээр одоо би гавьяат авна гэдэг би өөрөө хөдөлж явна гэж бол байхгүй шүү дээ чинь. Тэр цол бол өөрөө хөдөлмөрлөөд өөрийнхөө ажлыг нэр төртөө ард түмэндээ хийгээ явал өөрөө гүйж одоо гүйж ирдэг гэж ойлгохдаг тэр шагнал гэдэг бол тэрнээс одоо би одоо тэгнэмэгнэ гэж хэлэх надад бол тийм байхгүй. Одоо юу гэдэг ард түмэн гэхүү үзэгчд бол та намайг тэг харин тэгж хэлдэг. Би гэхдээ яг ихний удаа бүр амар хичээлгүй. Би тэгж хэл, би тэгж хэлгээл ингээд хэлсэн. Одоо ингээ хүмүүс хүн болгоо хэлээд хар нэг за одоо зүгээр хэлээд байгаа юм би одоо яалтаа хэлээ л гэж боддог. Тэг одоо амны бэлгээс аштын бэлэг гэхчээр л боддог да. Хайр хайр хидэг мэлтиж байгаа нас гэрэл цулан хэрдгийм байна мэдэн үгүй юмсан сэтгэл сайн татуулан хэрдгийм байна үймэр чугня We urte khairmen uilji duulatch gatandwi uchir zengya harasan khairmen Origo urchlikh usul bustas sodon baikhin shiidsen bol хамгийн сүүлийн үеийн загварлаг сонголтыг хайж байвал Doras Boutique-ийг зориорой. Бид таны хөлөөс толгой хүртэл бүрэн өөрчилнө. Doras Boutique. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Пэрс тавилгын дэлгүүр. Уран бүтээлч хүн гэдэг бол хамгийн сайхан аз жаргал бол тайзан дээр тийм ээ жүжигээ дүр авчаад жүжигийнхаа сургалтыг хийгээд тэгээд тэрийг тайсан дээр тоглоод тэгээд үзэгчдэд үнэлгдээд тийм ээ дуугаа дуулаад бас үзэгчдэд үнэлгдээд үзэгчд маань ингээд ямар сайхан халуун хайраар бид намайг хардаг одоо урлагийн хүмүүсийг бол тэгж хайрладаг байхгүй юу тэгэхээр тэгж амьдрна гэдэг бол хамгийн том шагнал гэж би ойлгодог тэгэхээр би бас намайг одоо сонсдог намайг дэмждэг намайг хайрладаг үнэлдэг бүх үзэгчдэд би бас баярлалаа Аавынхаа одоо нэр ижийнхаа тэр хүмүүжүүлсэн тэр сэтгэл бүх хүмүүс одоо бид нар бас арын ингээ дааж явж байгаа шүү дээ. Тэр хизээч одоо тэднийг одоо нүрийг улаалгахгүй, тэмээ чихийг халуусуулахгүй төлөл амьдрахыг би хувьдаа бол хичээдэг. Миний дөөнөрч гисэн. Тэгээ миний хүүхдүүд бас ялгаагүй бас өөрийнхөө удам эрцгийнхээ хайр халамжийг хөрөө авчил өссөн бол тийм ээ. Тэрийг одоо цааш нь уламжилж өр хүүхдтэй өвлүүлэх гэж гэдэг юм уу. Тэгэл хамгийн сайхан бүгдээрээ эрүүлэнх сайн сайхан амьдрах л одоо амьдрахыг л одоо хүсэн ерөөдөө дүүнэртэй. За баярлалаа. Ажил хийх хүмүүс бол ажилласан амжилт сургууль сурдаг дүүнэртэй ч гэсэн хүүхдүүдэд ач зээ нартай бүгдээр нь одоо
сурлагын өндөр амжилтыг л хүсье да. Энэ удаагийн ярилцлагыг бусдаас өөр байгаасаа гэж бодсон. Ягаад гэвэл нар мандах гэдэг хүний хувийн амьдрал руу ч гэдэг юм уу тий өнгөсөн мэдээллүүд бол Монголоор дүүрэн, интернетээр дүүрэн, газраар дүүрэн байна. Тэгэхэд би таны сайхан гэр бүлийг таны тайзан дээр өнгөрсөн 30 гаруй жилийн хугацаанд ер нь юу бүтээж хийж явсан тэр хүсэл мөрөөдлөс багч болов өнөөдөр удалж харуулъя гэсэн ийм зорилгыг агуулж энэ удаагийнхаа нэвтрүүлгийг бэлтж байгаа. Эмэгтэй хүний хүч чадал хаана оршдог гэж та боддог вэ? Ер нь гэхдээ эмэгтэй гэхэл нэг эрэгтэй хүнээс нь ялхад нь арай нэг юм уян зөөлөн тийм ээ байдаг шүү дээ. Их хүн байна гэдэг тийм ээ эмэгтэй хүн байна гэдэг бол ямар ч хүн ер нь ухаан ашиг чухал ямарваа нэг юм ашиг ухаанаар бодож тунгааж ээж ямарваа нэг юмд хандах хэрэгтэй гэж ойлгодог. Тэр хэмжээгээрээ бас одоо тэгж амьдрахыг хичээсэн. А тэгээд хүчтэй байхын тулд маш том зорилготой. Тэр зорилгынхаа төлөө одоо юу гэдэг нь тийм ээ нэтаршгүй одоо тэмцэх. Тийм тэмцэгч чанартай байх юм бол үнэхдээ хүн одоо хүчтэй байх болов уу гэж бодож байна. Таны бусдаас ялгарах онцлог юу вэ? Уран бүтээлч гэхээс илүү хүн гэдэг талаасаа бол ер нь жоохон шулуухан, шударга замтай. Тэр маань бас нөгөө талаараа надад бас их гай болдог. Тэгээ юу гэдэг хүн гэдэг амт шиг ингээл өөс өгөө өндөг шиг хүн гэж ер нь баг байхгүй хаа. Тэгээ тэрнгээрээ бол бас би одоо хүмүүст бас одоо яг тийм шууд шударгаар хилчдэг нь бас нөгөө хүмүүстээ бол бас тийм ихтэй юм биш байдаг баха. Гэтэл яг одоо ингээл өөрийнх нь зан юм чинь одоо тэрнгээрэл одоо амьдарч байна. Гэтэл тэглээгээд одоо нэг тэгж амар муудаад ч юм уу тэгээд байгаа юм бол байхгүй л дээ. Гэтэл ер нь бол одоо бас яг нас ахаад гэхүү. Тэгэхээр одоо бас нэг жоохон хамаагүй бас хэлэх хэрэггүй юм байна гэдэг бодол бас төрж л байгаа л та. Тэг хүн гэдэг амт чинь тэгэл одоо би жүжигчин гэхдээ одоо би ингээл үргэж суралцсаар агаал дахиад нэг шинэ дүр тоглохоор дахиад би эхнээс нь нөгөө дүрээ судлаад суралцаал суралцсаар агаал дуусдаг шээ тий яг тэр шиг л одоо би бас энэ мэдрэгшлийг бас ингээл одоо би чадцсан болцсон гэсэн юм бол надад байдгүй. Шинэ дүр, шинэ одоо уран бүтээлд өргөдөх болгонд л нэг талын амар гоё баяр, нөгөө талын бас айдас тийм ээ. Одоо гүйдэхэд намайг урьж байгаа, найруулгач байгаа одоо санаанд хүртэл юмаа хийчихсэн гэдэг хүсэл мөрөөдөл байдаг. Тэгээд жүжигчний ажил бол ингээ хүн харахад нэг сайхан юм шиг мөртлөө яг цаагуура бол тийм ч амар ажил бишээ. Нөгөө кинодрама ангил шалгалт өгөх гээд орсон нэг охиныг нэг сургуулийн захирал тэгж хэлсэн гэсэн. Чи тэгээд одоо юу гэж одоо тэгээд шууд ингээл юу ягаал од болоод нэг сайхан хүмүүс хүндлэгдээд явна гэж бодож байна үгүй шүү дээ. Эхлээд зүгээр наад шалыг чинь нөгөө жижигчэн хүн нөгөө баримлын шавар шиг байх хэрэгтэй гэдэг шиг дасгал, сургууль, тэр биеийн сэтгэлийн бүх л ямыг сургуулийг тэр 4 жил суралцдаг. Тэгээл жижигчэн болоогүй л гарч ирдэг шүү дээ, тэ. Тэгээл цаатарт ирээл тэр олон сайхан жижигчтэй тоглолтыг хараад тэрэн дээр тэр болгоноос ч суралцаал яваад байгаа байхгүй. Тэгэхээр амьдрал гэдэг бол өөрөө их баялаг юм. Тэгэхээр одоо ч гэсэн би суралцчихлаа яваа гэж боддог. Урлаг угаасаа өөрөө тэтгэврт гардаг уу гэдэг шүү дээ тий. Жүжигчд нөгөө яг цаг үеэр нэг юм мөрөөдлийн дүр тейдэг штэ. Одоо цагт таны за нэг тим дүрд орчих юмсан гэсэн мөрөөдөж байгаа хүсэж байгаа дүр юу байна вэ? За яг одоо гэх юм бол одоо манай театрт мэн Ана Карина гэж жүжиг тоглож байгаа тий. Тэгээ мэдээж ямарваа нэгэн бүтээл чинь хамтын бүтээл гэж байдаг байхгүй. Тэгэхээр би бол одоо ингээд хуваарлагдсан дүрдээ ч гэдэг юм уу альсвэл одоо өөрөө хүсэж байгаа тэр дүрдээ сайн тоглохыг л одоохондоо бол тэрийг л мөрөөдөж чинь. Нэг юм холын гэхээсээ илүү тэрийг бол мөрөөдөж сайхан бүтээл болох байх манай энэ театрын Ана Карина жүжиг маань. Найруулагч нараас дэлгэцийн бүтээлийн дүр ирэхээр та яаж ханддээ? За яг ихтэй намаг бол нэг тийм таныг дандаа нэг тийм эсвэл нэг тийм нөгөө баян тийм нэг юм хөрөнгөчөө биелгэж байлиг нэг тийм эзэгтэй. Ер нь тэгж харагддаг юм шүү. Ихтэй тэгж урьдаг. Тайзан дээр бол янз янзын дүр тоглодог л доо. Одоо сараг хөөжүүчгийнхаа дагин аваад бол би их хайртай. Одоо эрг талын дүр тийм ээ. Ерөнхийдөө найруулагч нар бол надад тийм санал тавьдаг юм. А одоо энэ бэрүүд кино бол тийм биш шүү дээ. Бас арай өөр өнцгөөс харсан. Тийм учраас би бас их талархалтай хүлээж аваад тоглосон.
Таны тайзан дээр болон амьдралд баримтладаг алтан зарчим юу вэ? Ямар ч бүтээл ихтэл би сэтгэхүй одоо бэлэн байх хэвээр. Тэр утгаараа одоо би хэлээд байгаа шүү дээ, театрт ажилладаг хүмүүс бол тийм форм гэж үүдэг байхгүй юу? Өргөж тайзан дээрээ гаргаж байдаг юм уу? Бие одоо яаж авчих вэ? Тийм бүхэл талаараа тэр тал дээр л одоо өөрийгөө бас бэлэн байлгахыг хичээж одоо ажиллаж явдаг да. Тэгээ намайг үрсэн найруулагч нартай тийм ээ, уран бүтээлчтэй маш их баярлж байгаа шүү гэд бас дэлгэцийг дайлимдуулаад гээд тэднэртээ бас баярлж байгаагаа илэрхийлье. За, баярлалаа. Би нэг юм их бүр ингээд асуумар санагдаад бит. Улсын драм, Эрдмийн театр, Дөрбүжгийн театр гээд хитгэн байгаа театруудад ажилладаг уран бүтээлчдийн маань цалин бас их асуудалтай сонсогддیں۔ Та яг нууц биш бол хитэн төрний цалин авдаг вэ улсаас? За, ер нь бол манайхан мэдчихэж байгаа дөө. Одоо манай театр бол нөгөө оюуны хөтч гэдэг шиг. За, өөрийн театр гээл ингээд бас манайх чинь одоо ингээд Анна Карина гэдэг чинь дэлхийн том зохиол шүү дээ. Лев Толстойн зохиол. Энэ том зохиолыг Монголын үзэгчтэй яг манай одоо Монгол жүжигчид тоглож үзүүлнэ гэдэг бол бас их том одоо үзэгчтэй байлж байгаа их том бэлэг гэж би ойлгож байгаа. Бас яг тэр цалин мөнгөний хувьд бол жоохон хэцүү. Гэтэ энэ ч одоо тэгээд ганцхан манай драм дөөр ч юм уу тэрнээдээч байгаа юм шиг Монгол улс маань өөрөөсөө бас хэцүү байна л да. Нэг одоо нуугаад ахч байх үү тий. 700 мянгаыг л авдаг гэж хэлж байна тий. 700 мянгаыг. Тэгвэл нөгөө гол нь юу гэхээр энэ театрт бол тийм маш их тийм сэтгэлтэй. Тэгээ мэрэгчлээ үнж. Би бол одоо театртаа ажилладаг ахмадуудаа энэ уран бүтээлчтэй яг тэр хэцүү үед театраа орхиоггүй тэр уран бүтээлчдэр бол би бахархдаг. Ер нь бол хүн өөрийнхөө нөгөө дуртай юмаа хийж амьдрна гэдэг чинь одоо тэр баг хоосон байсан ч тэр бол нэх юм биш шүү дээ. Тийм болохоор би бол одоо өөрийнхөө дуртай ажиллаа хийж байгаа гэж ойлгодог. Таны гоё л юу вэ? Биш нөгөө бас театртаа жүжиг тоглохоос гадна нөгөө дуулдаг учраас ер нь жоохон тийм тоглолтын хувцсандаа бас илүү их тийм анхаардаг. Илүү одоо зөвлөлт гоё чимэлхээсээ илүү хувцсандаа тэгээд ягаад гэвэл тайлан дээр гарч дуулах гэдэг юм уу тийм ээ. Одоо үзэгчдэд ингээд өөрийнхөө бүтээлийг ингээд хүргэхэд хамгийн түрүүний хүндлэл бол би өмссөн хувцснаас нь эхэлдэг байх гэж ойлгодог. Тийм учраас тэрэндээ л их анхаардаг да. Хичээдэг, сайхан байхыг их л хичээдэг. Гэхдээ зарим хүмүүсийн санаанд төрдгөө бол намайг уучлаарай гэж хэлмээр. Алганы хэд ороод ярина гэж бодож орж ирсэн таны ярмаар байсан зүйлийг би асуугаагүй байж болох юм. Ер нь бол нар мандах гэдэг эмгтэн амьдралыг Монголын ард түмэн бүгдээрээ л баг мэднэ мэднэ. Юуны өмнө одоо намайг урьж оролцуулсанд маш их баярлалаа. Бас их нэр хүндтэй нэвтрүүлэг. Өчтөр театрт байжгаад маргааш би алганы хэд орногт манад нэг залуу уран бүтээлч Стэн Мондог гоё сайхан нэвтрүүлэгчтэй гэж хэлж ирсэн. Тэгээд ер нь бол бас нэр хүндтэй энэ сайхан нэвтрүүлэгтэй одоо намайг одоо урьсанд маш их баярлалаа гэдэг хэлмээр байна. За, мэдээж миний амьдралын тухайд бол ерөнхийдөө одоо хувийн амьдралын тухай гэж хэлээлээ тийм ээ. Хүмүүс ерөнхийдөө мэдчихэж байгаа. Тэгээ би бол ингээд сэтгүүлч нартай уулзахаар ихэнхдээ одоо тэр талын юм их асуудаг байхгүй. Энэ нэвтрүүлэгт ороо тарина. Тэр талын юмд асуугаа хүчин маш их баярлалаа гэж хэлмээр байна. Тэгээд миний хувийн амьдралыг одоо юу гэдэг ян занзаар л ярьдаг л да. Гэтэ одоо маш олон жил болоод амьдрал нөгөө цаг хугацаагаар юм хэмжигддэг юм чинь. Бүх юм цаг хугацаагаар хэмжигдсэн энэ цаг үед байгаа учраас гэр бүлэрээ аав ичигэрээ би бахархч л амьдардаг да. За, баярлалаа. Тэгээд өнөөдөр бас унган хайрын нар мандахыг гэр бүлийнхэнтэй бид урьж оролцуулсан юм чинь хоёлаа нэвтрүүлгээ унган хайр дуугаар таны хоёр дүүтэй хамт туулуулад төгсвөл ямар вэ? Хоёрыгоо тайцнаа урьж байна.
За танд маш их баярлалаа. Тэгээд өнөөдөр бас цаг завгүй их ажлын хажуугаар олон зураг авалтуудын дундуур, дүжгийн бэлтгэлийн дундуур манай нэвтрүүлэг цаг гаргасанд чин сэтгэлээсээ байсанд маш их баярлалаа. Таны цаашд явах уран бүтээлд өндөр амжилт хүсье. Баярлалаа. Танай хамт олон чам бүдээр мэдэн амжилт хүсье. За баярлалаа. Ингээд өнөөдөр бас манай нэвтрүүлэг хон байгуулалтыг хийсэн, бөөнөрөө холоос зорж ирсэн нар мандахчихаа гэр бүлийнхэнд, хүүхдүүдэд, дүүнэрт та бүхэндээ маш их баярлалаа. Манай нэвтрүүлгийн студид цаг гаргаж ирсэн оюутан залуустаа бас баярлалаа. Та бүхэнд амжилт хүсье. За тэгээд эмэгтэй хүнд хамгийн сайхан билүү бол цэцэгийн баглаа гэж бодож байна. За баярлалаа. Цэцэгт мэдчилгээний хамт олон явуулсан юм аа. Баярлалаа. Баярлалаа. За ингээд үзэгч та бүхэнд өнөөдөр хүргэсэн халмын хэ ток шоу энэ хүрээд өндөрлөж байна. Манай нэвтрүүлгийн зочин хоёрт Монгол улсын соёлын тэргүүний ажилтан улсын драмын Эрдмийн театрын жүжигчин Бацүхийн нар манд хүрээд оролцлоо. Дараагийн албаны хэрэгээр дахин уулзлаа. Баяртай үзэгчтэй. Энэ ертөнцийн бүхэл хүмүүс дахин давтагдшгүйгээр бүтээгдсэн. Цаг хугацаа өнгөрч, удирал бүхэн эргэвч хүн бүр өөр өөр. Бусдаасаа амжилтаараа ялгарсан эрхмүүдтэй бид ярилцаж, тэдний бусдаас ялгарсан түүхийг хөрнөх болно. Энэ бол алганы хэ ток шоу.